Цэцэл хотын авто зогсоолох хаанаач хүрэлцдэггүй. Зогсоолхаас нь жолооч нараа төвжрэл нэмж байгаа юм. За эхний ээлжинд зогсоолуудын ашиглалтыг сайжруулж, үе шаттайгаар тоо хэмжээг нь нэмэгдүүлэх шаардлага байлж байна. Нийслэлийн хэмжээнд 13,000 авто зогсоол байдаг. Гэвч тоо хязгаартай энэ зогсоол зарим нэгнийх нь өмчшиг болчиход байгаа юм аа. Ингэснээр зогсоол хайсан жолооч нар их тойргийн замын ачааллыг үлэмж хэмжээгээр нэмэгдүүлэх болсон. Авто замын нэгдүгээр гинэ явган хүний зам зорилтын бус газарт зогссон тээврийн хэрэгслийг ачин шилжүүлдэг арчлалын компаниудтай холбоотой гомд санал иргэдийн зүгээс тасрахгүй байгаа. Энэ гомдлын дагуу шийдвэр хөдлөлтийн төлөөлөгчийн төлөө газар иргэний нийгмийн байгууллагын төлөөлөл болон төрийн бус байгууллагуудын төлөөллөгийг оролцуулан хяналт шалгалт хийж нийслэл дүүргүүдэд төвчрөл бууруулах тодорхой саналуудыг хөргүүлжээ. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд тодорхой хэмжээний автокрашиг барих, одоо нөгөө лифтинг краш гэж ярьдаг те, маш бага хэмжээний газар дээр өндөр гараж бариад тэндээ лифттэй лифтер дээр шинж дорсон цогт энэ системийн юмнуудыг оруулах, аж ахуй нэгж хувийн хвшлүүдтэй нэг хамтарч ажиллах, тухайн газрыг үн төлбөргүй олгох, аж ахуй нэгжүүд бол өөрсдөө тэндээр тодорхой хөрөнгө оруулалт хийгээд өөрсдөө тэндээс тодорхой хэмжээний мөнгө төргөө олж гарсан зардлаа нөхөх гэдэг ч юм уу. Ийм шийдлүүдийг бид нар санал болгочих. Юу н гадны ихэнх орнд авто зогсоолыг газар доор бага зэ талбад олон машин зогсоох боломжтой лифттэй зогсоолыг ихээр ашигладаг. Уг нь нийслэл дүүргүүдийн зүгээс хувийн хвшлийн аж ахуй нэгжүүдтэй хамтран төгжрөл бууруулах үрдөнтэй ажил хэрэгжүүлэх бүрэн боломжтой байгаа юм аа. Хамгийн гол нь гарч байгаа үрдөнтэй санал санаачлагуудыг ажил хэрэг болгох нь чухал байна. Монголын улс төрд 30 жил сөрөг хүчин байж ирсэн ардчилсан нам удирдлагын төвшөндөө ойрын жилүүдэд нэгдэх